Амар байна уу? Хүчрэг Монгол хөдөлгөөний бараа байна. Тэгээ өнөөдөр би та бүхэнд маш сонирхолтой нэгэн түүхээс эхлүүлээд дараагийн энэ дээр гарч байгаа сэдвүүдээр би та бүхэдтэй ярилцах болно. Тэгээд энтэй хамт байгаарай. Зэрэгэлдээ хоёр хүчрэхэг улс оршин тогтнодог байсан юм байна л да. Тэгээд энэ хоёр улс хоёулаа нэг одоо цэргийн том жанжинтай. За энэ хоёр улсын цэргийн жанждууд хоорондоо маш олон удаа хоорондоо мөргөлдөж дайн тулаан хийж исэн. Гэхдээ энэ бүх дайн тулаанууд дээр нэг улсынхан л цэргийн жанж нь ялдаг байсан байна. Гэтэл нөгөө улсын цэргийн жанж нь амьдралынхаа хугацаанд ерөөсөө ялж байгаа. Дандаа ялагдлаар дуустав. Тэгээд дээрэс нь үргэлж одоо зүхтааж аим гардаг байсан байх юм л да. Тэгээд энэ үйл явдал амьдралынхаа хугацаанд маш удаан үргэлжлээд ер нь нэлээд нас дээр гарч гисэн. Хизээч ялж байгаагүй дайсантай цэргийн жанжин байсан байна. За нэгэн өдөр маш том тулалдаанд орохоор болсон байна. За тэгээд энэхүү тулалдаанд бол маш их цэрэг, зэвсэг, хөрөнгө мөнгө гэх мэтчлэн магадгүй тэр жанжны амьдралын хамгийн сүүлийн одоо тулаан байж болох үс тийм тулалдаа хийхэр болсон байна л да. Тэгээд яаж би энэ цэргийн жанжин би дийлэх вэ? Ер нь дийлэх магадлал бол том бага юм байна. За тэгээд тэдний өөрийнх нь цэргүүд хүртэлтэй. За манай одоо энэ жанжин байна хизээч ялж байгаагүй. Бид нар байнга л ялагддаг. Одоо ч гэсэн ер нь ялагдах байхаа гэдэг тийм итгэл үнэмшилтэй бас айдастай байдаг байсан байна. Тэгээд нэгэн орой тухайн жанжин цэргүүдээсээ хол уулын бэлд амарч явах үедээ арай бага тушаалтай нэг цэрэгтэй тааралцсан. Тэгээд тухайн цэрэг өөрийг нь бол арга таньж чадаагүй. Таньж чадаагүй байгаа тэр цэрэгтэйгээ тэр шөнө сайхан сууж хоорондоо ярилцаж хөрсөн байна л. Тэгээд ярилцаж хөрөлцөж явах хугацаанд одоо би өөрөө насаараа одоо нэг хүнтэй байлдаад ерөөсөө тэр хүний хизээч ялж байгаагүй гэдэг одоо юм санааг тойрон утгаар илэрхийлсэн байна. Гэтэл нөгөө бага тушаалтай цэрэг маань юу гэж хэлсэн бэ гэхээр цэргийн жанжны ерөөсөө төсөөлөөгүй зүйлийг өөрт нь хэлсэн байна. Тэр зүйл нь юу гэхээр за хэдий та өмнө нь бүгдэнд нь ялагдсан байсан ч гэсэн хэрвээ та энэ удаад ялах юм бол таны амьдралын түүх оронгороо өөрчлөгдөх болно. Юу гэж хүмүүс таныг дурсах вэ гэхлээр таныг ялагч мэтээр дурсах болно. Түүх бол эргэх боломжтой. Тэг ингээд бодоод үзсэн чинь нэрээ тийм байна. Яагаад вэ гэж асуусан чинь яагаад гэвэл та өмнө нь 10 удаа 20 удаа тулалдаад ялагдаа зүхтаасан ч гэсэн эргээд хамгийн сүүлийн удаа том ялалт байгуулах нь хүмүүс таныг өмнөх ялагдж исэн ялтуудыг бүгдийг ялалт мэтээр таныг хүлээмжшүүрнэ. Яагаад та тийм тууштайгаар тэр хүнтэй тулалдаж эцэст нь ялсан юм аа гэдэг л түүхээр дуусна гэдэг нь өөрөө ямар гайхалтай юм бэ. Тэгэхээр та энэ тулалдаанд заавал ялах ёстой шүү. Ингэж ялж иж та өмнөх бүх ялагдлуудаа та ялалт болох боломжтой. Яагаад бүгд л алдаж бүгд л ямар нэг байдлаар унжиж л бид нэр босдох шүү дээ гэдэг тэр санааг цэргийн жанжинд хийсэн баг. За энэ үгэн цэргийн жанжныг тэл санаагаар өргөхөд маш их хөв нэмэр оруулаад тэр тухайн хамгийн сүүлийнхаа дайн тулаанд маш амжилттай байлдаж цээч ялж байгаагүй цэргийн жанжныг буулгаж авсан юм түүх байдаг бахнэ. Тэгэхээр энэ түүхээс бид нэр сургамжтай нэг зүйлийг ойлгох боломжтой. Тэр зүйл нь юу гэхээр хэрвээ та ямар нэгэн зүйлийг оролдож үзээд алдаа дахин оролцсон ч гэсэн алдаж үзээд гэсэн ч тэрийг заавал сурах шаардлагатай. Эсвэл түүнийг заавал хийж мэдэх шаардлагатай тийм зүйлүүд дээр бид нэр алдаа маш их гаргадаг шүү. Нэг сурж яснаа л тууштай байдал гаргаж чадахгүй байдлаас болоод түүнийг орхих ч юм уу. За энийг л ер нь ойлгохгүй юм шиг байна гэдэг. Эсвэл одоо залхах ч юм уу. Гэсэн ч гэсэн ямар нэг байдлаар өмнөд бууж өгөхгүйгээр тууштайгаар сурах ёстой гэсэн тэглийг тээх нь маш чухал байгаа. Тэгэхээр ямар ч үед та хизээч одоо бууж өгмөр санагдсан. Бууж өгсөн ч болно. Өнөөдөр та амьдралын маш олон зүйлүүдээр бууж өгсөн ч үж болно. Магадгүй та буруу дадал зуршилтай эсвэл одоо энийг яана гэсэн зөндөө таныг санаа зовоож байгаа асуудлууд байж болно. Гэхдээ битгий санаа зовоо гол нь та үд бууж өгөхгүй байх хэрэгтэй. Бууж өгөхгүй байх гэдэг чинь ямар нэг байдлаар үүнээс эргээд та амжилтанд хүрэх буюу тэр чадахгүй байгаа зүйлээ чаддаг болох боломжтой гэсэн үг. Аливаа зүйлийг боломж гэж хараад тэр зүйл рүү бид нар тэмүүлээд урам зоригтой тэмүүлэх юм бол бид нар тухайн зүйлийг давж гарах хүч чадал биднэрт өөрсдөнд нь ирнэ. Тийм учраас би таныг юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр маш тодорхойгоор та өөрийнхөө ухамсартайгаар өөрийнхөө дээж чадахгүй зүйлээ дахин нэг оролдоод үзээрэй. Мөн хийхийг хүсэж байгаа зүйлээ дахин нэг заавал оролдож үзээрэй гэж би энэхүү дугаараараа би та бүхэнд хэлмээр байна. Тэгээд боломжгүй зүйл гэж байдаггүй юм шүү. Боломжгүй зүйл гэж огт байхгүй шүү. Чадахгүй байсан тэр зүйлүүдийг чаддаг болох боломжтой. Ингэснээр та өөрөө өөрийнхөө оюун санаа болон сэтгэл зүг хүчрхжүүлээд одоо
зөв дадал зуршлыг бий болгоод тууштай сахилга баттай байдал таныг одоо өөртөө итгэлтэй уран зоригтой болгож илүү хүчрхэг оюун санаатай болгоход бол тусалдаг шүү. Тийм учраас хүчрхэг оюун санаатай, хүчрхэг сэтгэл зүйтэй хүмүүс л одоо улс орныг хүчрхжүүлж улс орныгоо дахиад одоо шинэ хөгжлийн түвшинд тавьж шүү дээ. Тэгээд энэхүү бичлэгтээ дуустал байсан та бүхэнд маш их баярлалаа. Ямар тааж боломж үргэлж байдаг өнөөдрийн дугаарыг дуустал үзсэн та бүхэнд дахин баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.